За өдрийн мэнд. Эрхэм хүндэт ирээдүйн тэр бум төгөргөөр үнэлэгдэх гарааны компани эздтэй. Ингээд гарааны бизнес нэвтрүүлгийн 6 дахь дугаар. Аль хэдийн 6 дахь дугаар эхэлж байна. Гарааны бизнес нэвтрүүлэг маань хувь хүмүүс тийм ээ бизнесээ эхэлж байгаа. Тэр дундаа биднээсээ энтерпренер гэж нэрлдэг, энтерпренер гэж англиар ярьдаг. Тэр хүмүүс зориулсан нэвтрүүлэг яг энтерпренер хүмүүсээр өөрсдөр нь хийгдээд явж байгаа нэвтрүүлэг байгаа. Нэвтрүүлгийн бүтээцх юм бол эхлээд бид нэр богино хугацаанд салбарынхаа хамгийн сүүлийн үеийн яг өнөөдрийн яриатай холбоотой мэдээллийг хүргэх болно. Би нэг хүргэнэ, идрэнийг хүргэнэ. А тэгэд үргэлжлүүлээд зочтой танилцуулаад, зочтойгоо яриад, зочтойгоо ярьж явах үедээ шинэ нэр томьёолоодыг бүгдд нь бас танилцуулаа явчина. Ийм байгаа. Студиор өнөөдөр Око, Идрэ, манай хоёр зочин, Нарка, Инхтер ирсэн байна. Удахгүй ямар компаниас ямар гоё мэдээтэйгээр та бүхэнтэй уулзж байгааг танилцуулах болно. Ирэх мөндөд сонсогчдоо тэгээ хоёлаа мэдээндээ орох уу? За тий, шууд мэдээнд эхлэе орчээ. Тэгээд өнөөдрийн сэдв юу юм тэрийг ярьцгаая. Идрэ чи хэлээ. За тий, надаа маш богинохон мэдээлэл байна. Өнгөрсөн удаад би айгүй их тоо хэлсэн байгаа. Энэ удаад хятадын зах зээлийн тухай ярихаа шийдлээ. Хятадд нэг үзэгдэл болоод байгаа нь Anonymous данстай нийгмийн сүлжээ буюу хин гэдэг нь мэддэхгүйгээр хоорондоо харьцдаг нийгмийн сүлжээ их өргөн дэлгэр болж байгаа юм байна. Аа. Барууны улсуудад хамгийн том төлөөлөгч нь бол Secret Whisper гэдэг юм хоёр компани байдаг. Гэхдээ эдгээр нь хятадд зах зээл рүү орох хориотой хуулийн хувьд асуудалтай учраас хятадууд өөрсдөө зах зээлээ их эзэлж байгаа юм байна. Аа тэгээ хамгийн сүүлийн мэдээлэл гэвэл Mimi гэдэг юм Mimi буюу хятадаар нууц гэсэн үг юм байна л да. Тэгээд хүмүүс хоорондоо хин мэддэхгүйгээр хөштөгөө ч юм уу ойр орчныхаа хүмүүстэй маш сонирхолтой хэлбэрээр харьцдаг ийм төрлийн нийгмийн сүлжээ. Тэгээд энэ хувьлбарын нийгмийн сүлжээ нь одоо өргөжчөөд Mimi гэдэг маань одоо Wumi буюу нууц биш гэдэг хятад үгтэй айгүй том тийм одоо хин мэддэхгүй харьцдаг Facebook шиг юм үүсчихэд байгаа юм байна. Тэгээд бас хятадын том компаниуд мөн Америкийн ийм төрлийн нууц нийгмийн сүлжээний компаниуд руу нөгөө тал руугаа ч гэсэн хөрөнгө оруулалт хийж байгаа тухай мэдээлэл байна. Яг сайхан бас хятадын компаниуд Америкийн стартапууд руу ялангуяа бүр бас нэг мэдээ харсан чинь Израилийн стартапууд руу мөнгө хийж эхэлж байна гэсэн нэг мэдээтэй айгүй ижилхэн сонсгож байгаа шүү дээ. Тэгээ ерөн хөрөнгө оруулалт маш дэлхийн хэмжээний болж эхэлж байна. За тэгэхээр их сонирхолтой мэдээлэл байна. Би тэгвэл дараагийн мэдээгээ ялцгүй. За өнөөдөр энэ олон үзэгч сонсогчид мэдсэн байгаа бах тийм ээ энэ гараад одоо 2-3-7 он жив. Amazon компани олон хүлээсэн багтаа биднес бүгд нэр мэдсэн. Өнөөдрийн сэдвтэй яг холбоотой боё application хийдэг хоёр том компани төлөөлөгч ирсэн байгаа үед маш их тохирох мэдээ гэж байна. Amazon компани ухаалаг гар утсан үйлдвэрлэлээ гэж байна. $199 үнэлэгдэх энэ оны 7 сарын 25-нд хэрэглэгчдийн гар дээр хүрэх Firefly гэдэг нэртэй тийм шопингтэй Fire гэдэг нэртэй утас гаргаж байгаа юм байна. Хэрвээ сонсогчид та бүхэн мэдж байгаа бол Amazon манд одоо онлайн ихтэлхүр бүх химиг зардаг онлайн ихтэлхүр байгаа. Яагаад эднийх заавал гар утас үйлдвэрлэх болов а чи гэж бодож байна? Яа харахгүй тийм ээ нөгөө iTunes-ийг үүсгэж iPod-ыг үүсгээд iTunes-ийг үүсгэцгээд яг атлаа өнөөдөр бараа нь байсан зарах channel хэрэгтэй байсан баг тийм ээ сувг хэрэгтэй байгаад өөртөө мад үүсгэн. Миний таамаглал нь шүү бас та их тэрээ санаа. Та бүхэн таамаглал нь уу? Тийм Amazon ч хамгийн анх ном зараад эхэлсэн тийм ээ. Тэр үед бол намын зах зээлийг баг атгцсан байсан. Тэр үгээр ингээ баг ингээ цаашсаар хагаад ерөнхийдөө одоо бүх баг зардаг болсон. Айгүй их тийм контент экосистем айгүй том болсон. Номоо зардаг бол Kindle гэж. Тийм Kindle гарч ирсэн device бол тийм. Тэгэхээр айгүй их контент таагаа тэрийг одоо зүгээр түгэх сувгуудаал нэмжэнэ гэж үзэж байгаа. Тэдний хувьд бол зөв үйлдэл байх. Гэтэ миний нэг харж байгаа нь болохоор $199 on contract байхгүй юу? Хоёр жил. Subsidized. Off contract бол $650. $650. Энд дээр яах гэсэн үг вэ? Энд дээр над хүмүүс эргэлзээд байгаа юм байлаа. Яг манай нөгөө Mobicom-оор хэрвээ гэрээтгэ авах юм бол хямдхан байгаа шүү дээ. Тэгэхээр 300 гэдэг үг байлаа. Тэгээд 2 жил одоо нөгөөх нь юм болдог тийм. Нэг гэрээтгэ авах юм бол $199. Гэрээгүү unlocked гэж яваад байгаа шүү дээ. Авах юм бол $600 юм тийм. Amazon компани хэлж байгаа яг тэгжэн л да. Өнөөдөр Amazon Prime гэж үйлчлэгээ байдаг жил болсон хүмүүс яа. Тэгснийг хаачаар e-book авч болно, хөгжим, видео сонсож болно. Тэр үйлчлэгээгээ л аль болохоор үргэлжлүүлэх зорилготой гэж өөртөө хэлсэн мэн. Bezos-ын илтгэлийг харсан бол яг нэг Steve Jobs-ын стилээр нэг хийгээд тийм ээ. 13 мегапикселийн камертай байсан хойно. Тэр их сонирхолтой санагдсан.
Тэгээ камер бас нөгөө S5, iPhone 5S дээр харьцуулж. Би бас нөгөө Keynote-ийн сайт харсан. Харсан. Тэ. Бас үнэхээр бас дэвшилтүүд гаргасан харагдалж байлээ. За тэгээд энэ 3D tricks гэдэг чинь тийм үү? Камер нь өөрөө янз бүрийн 3D юм дэлгэцэн гэсэн харуулах чадвартай. Камер нь ч гэсэн тэгсэн гэдэг чинь. Scanning app гэдэг чинь 100 сая гаруй бараа бүтээгдэхүүнийг шууд камераараа уншаад тэгээд identify хийж өгч чадна, олж өгч чадна. Киног харангуйтаа ямар киног нь хийлж өгч чадна, тэр гэнэ мэдээ хэрэгтэй бүх мэдээллийг нь өгч чадна гэх гэсэн сонирхолтой. Нэг трик нь болохоор наадах чинь одоо тэр Firefly гэдэг нэг сканер байгаа шүү дээ. Тэрүүгээр сканерцсан бүх юм зөвхөн Amazon-ы юмнуудыг л тань мэгсэн нэг юм байна. Тэгээд дараагийн Amazon дээр хийгдэх акшнууд нь дандаа Amazon-ы purchase ч юм уу, Prime-ийн subscription ч юм уу тий. Дандаа тийм үрд болохоор яг л нэг апсейл хийж байгаа л. За тэгэхээр миний сонирхож байгаа юм байна. Өөрөөсөө ап хийдэг хүмүүс инх төрөө. Ямар төрлийн утас барьдаг вэ? Яагаад? Энэ би энэ Android, Apple, iOS хоёрын хоорондын дайн нэг том дайн байна шүү дээ тийм үү? Би iPhone дээр барьж байгаа. iPhone дээр. Тий, ашиглахад амархан байдаг. А тэгтээ сүүлд энэ Samsung 5S-ийг харахад бол яг технологийн талаас нь бол илүү гарсан санагдсан. Жаг микро барьт. А тэгтээ контент талаас нь бол iOS нь илүү хамаагүй илүү дээр үүдэг. Тэгээ илүү reliable одоо security талаас нь ч ихсэн хамаагүй дээр үүдэг. А ийм шалтгаантай юм байна. Тэгвэл одоо миний нэг таамаглал нь миний ч байх тий. Өнөөдөр аналистуудын бичсэн зүйлийг уншсан. За. А Android Apple-ийн утаснуудаас худалдан авалт хийхэд бас нэг одоо браузер руугаа ороод amazon.com гэж ороод авдаг ч юм уу те худалдан авалт хийхэд тийм ч хурдтай байж чаддгүй. Тэгэхээр Amazon-ийнхэн ерөөсөө л худалдаа хийхэд хамгийн амархан гар утсыг бий болгохыг хүсэж байгаа юм байна лээ. Тэгвэл энэ хүү худалдааныхаа номер 1 листэнд нь Amazon байх хэвээр. Тэгэхээр ерөөсөө л хүн утсаа барьлал бол худалдаж авах уу, нэг товч тарахад л авъя гэдэг л ийм л амархан системийг бий болгох гэж мөнгөццөд байгаа юм шиг. Нарк Android, iOS. Би өөрөө Android-ийн хэрэглэгч. Гэхдээ би бол яг нөгөө өөрөө нөгөө тоон дунд нь байгаа хүний хувьд бол ер нь боддё. Одоо яг энэ OS-ууд ч юм уу яг Android байна уу, iOS байна уу тэ өөрөөсөө ингээд экосистем бүрдүүлэхийг хүсэж байгаа. Тэрэн дээр бол хүмүүсийг лок хийхийг бодож байгаа. Яг энэ нь болохоор амар хүчтэй өрнөд. Яг энэ Android iOS-ийн хоорондын нөгөө нэг одоо хүмүүсийн данг улам ширүүсвэлээд байгаа. Би технологийн хүмүүсийн хувьд болохоор айл болох голд нь байхыг ер нь зорддог. Бид нар яагаад гэвэл альч платформ дээр нь ажиллах хэвээр. Тэгээд нэг чухал юм ойр үед анзаарэгдаад байгаа нь болохоор ерөнхийдөө энэ дай удахгүй байхгүй болно гэж ойлгоод байгаа. Яагаад гэхээр одоо iOS байна уу, Android байна уу те? Дээр нь хэрэглэж байгаа юмуд нь бидний хувьд адилхан болчихж байгаа байхгүй юу? Юуны тусламжтай гэдэг тэгэхээр яг нөгөө мобайл аппликейшнийхаа тусламжтай байгаа. Бид нар Android байсан ч Twitter-ийг ашиглан те. iOS байсан ч Twitter-ийг ашиглан. Дээр нь байгаа experience нь адилхан те. Тэгэхээр ерөнхийдөө тэр iOS-ийн баг дай ялгаа байхгүй. Ялгаа байхгүй болох тэр юу бол яг аппликейшны илүү тэр хөгжлөөс бол шалтгаална гэж ойлгодог. За, ямар ч хэсэн мэдээний болон хөргөлөө, хоёр мэдээ хөргөлөө. Тэр хөргөх мэдээлэл байна үзэгчтэй өөрсдийн зүгээс. Надаа нэг мэдээ. За, нэг мэдээ хөргөлөө. Яг манах нөө бас нэг саяхан Mizorn компани яг UbiCab гэдэг нэг гарааны бизнесийг эхлүүлсэн. Тэр нь болохоор яадаг юм бэ гэдэг тэгэхээр одоо олон улсад багцсан нэлээ. Төгцсөн байдаг систем одоо яг энэ метрополис хот тий метрополитен хотод энэ нь болохоор такси дуудлагын аппликейшн байгаа UbiCab гэдэг. Одоо UbiCab системийг бид нар ашигласнаар бол хүмүүс заавал нэг дөрөв оронтой тусгай дугаар руу залгаж 400-500 төгрөгөөр өгөх шаардлагагүй. Та интернеттээ бол өөрийнхөө байршлыг мэдээж технологийн аргаар дамжуулчихын танд хамгийн ойрхон байгаа таксиг хамгийн эхлээд танд санал болгох нь ч юм уу тий. А тэрүүгээр үйлчлүүлснийхаа дараа та би ханаас хаа өрсөн ямар шиг төгөр гарсан гэдэг ч юм уу нөгөө нэг зорчигч олоож хоёрын байд хооронд байдаг тэр бүх асуултуудыг iTaxi-гаас онцлог манай эфирээр орсон байгаа iTaxi компанийхаа яг богино хэлбэл одоо танай хоёр тоглогч би болчлаа шүү дээ танай онцлог нь юу багш вэ манай онцлог бид нэр Монголдөө зориулж монгол залуучуудыг өөрсдөө хөгжүүлж байгаа гэдгийг бол гол дав энэ нь ямар дав талтай юм гэдэг тэр ер нь бол хөгжүүлэлтийн уян хатан чанарыг бид нар барьж ажиллана монголын таксины зах зээл ямар байна хэрэглэгчний ямар байна бид нар бол Орсын зах зээлээс өөр, Орсын хэрэглэгчдээс өөр хүмүүс байгаа тийм. Тэгэхээр тэр нь одоо яг яаж аппликейшн дээр буух хэвээр тэр болгоныг яг тухай тухай бүгд нь хөгжүүлээд явах тийм зорилготой. Наркигийн үед магадгүй аппликейшны болон дээр биш таксины, iTaxi гэхэд орох байсан байна. Энийг хамт оруулдаг байж байгаа юм. Тэрний үед мэдээ байна уу?
За манад сайхан шинээр гарсан бүтээгдэхүүн бол UB Traffic гэх юм байна гэдэг тийм одоо сервис гаргалаа. Энэ одоо зорилго нь юу юм хэрэг зэрэг н орон нутгад явж байгаа зорчигчд хэрвээ машин хос явж байгаа бол хамт одоо драйвер хамт яваад тэгээд бензин юмгоо хуваа төллөөд явах тийм боломжийг бүрдүүлж өгч байгаа. Тэгээд нэгийг олоо явах тийм боломж үүсгэж байгаа вебсайт байна. А дээр нь нэмээд дахиад энэ гадны одоо манай зөвхөн манай Монголын Улаанбаатарын дотоод энэ түгжрэлтийн нөхцөлийг яаж шийдэж болох вэ гэдэг одоо нийгмээр хамтдаа яаж шийдэж чадах вэ гэдэг асуудлаас хандаад хүүхдэд хамт үргэж өгдөг. Тэгээд нэг хороллоос нэг сургуульд ээж амнар ё адилхан өдөр болгон нэг цагт явдаг бол нэгийгээ олоод хоорондоо тохироо өдөр болгон өөртөө хүмүүсийн нэг машиндаа хийгээд нэг нь үргээд өчтөг орой авахтаа нэг нэрэг авчлаг дээрээс нь ажилдаа явахтаа нэг газраас нэг ижилхэн газар руу явдаг хүмүүс бол хоорондоо тохироод нэг нэгнийхээ машинаар бүндэрээ суугаад авчдаг. Ийм одоо хоорондоо энийг одоо олох тийм ажилчд нэг нэг олох ийм боломжийг одоо бол байгаа нөөц бололцоо хуваалцаж ашиглахад зориулсан. Тийм. Вебсайт тийм вебсайт application байгаа. Application байгаа. А тийм давхар такси дуудаж болно хэрвээ хүсвэл тэрэн дээр бас яг хаа таксийн зүгээр нэмэлтээр л оруулсан гэдэг зэрэг өрсөлдөх гэж оруулаа. За ямар ч байсан мэдээний болон sorry. Надад нэг асуулт. Яг ийм төрлийн бизнесийг shared economy business гэж нэрлэдэг байгаа тийм үү? А яг зөв орчуулах нь юу вэ? Энийг бол одоо энэ ингээд economic гэж хэлдэг. Орчуулад байгаа. Тэр нь одоо юу гэж байна? Тэ веганомик. Одоо энэ юугээр өмнөх одоо энэ бизнес одоо хүртэл явж байгаа бизнес модель нь өөрчлөгдөж байна л да, тийм. Продюсер, консюмер гэдэг нэг юм байсан бол одоо дунд нь просюмер гэдэг ойлголт гарч ирдэг. Консюмер нь өөрөө давхар продюсер бол явж байгаа, тийм. Нийлээд бөөнөрөө чадах юм бараа нэг системд мэдээлэл нийлүүлээд эргээд тэрнээсээ бүгдээрээ одоо ашиг авдаг, тийм. Чинь одоо Linux гэхэл олон жил явсаа одоо open source үлдэн систем шүү, тийм. Энэ гэсэн чинь одоо Германы бүх нисэх одоо таврын юу хийж байгаа байхгүй, тийм. BMW машин хийх гэсэн ялгаагүй үлдэн систем нь байхгүй гол платформ нь. Хэрэглэгчд нь өөрсдөө хөгжүүлээд байна. Тийм, хэрэглэгч хүмүүс өөрсдөө аюу олон жил одоо хөгжүүл явлаа шүү, тийм. А тэрний хөгжинд яаж тэр онцгой нисэж байгаа хүн болгон тэр тавр төрж байгаа тэр юу билетнээсээ одоо юу гэдэг 10 доллар асуул явж байгаа тал хэлсэн байхгүй тий. Жишээ нь одоо Википедиа гэж байна шүү дээ. Хүмүүс бол мэддэг нь мэддэг авчичдаг. А тий мэддэггүй тэр хүн мэддэг үнийхэн бичдэг бичдэг гэсэн мэт л өөрөө мэддэг юм. Хэмшлийн гэж одоо өөртөө ямар нэг юм яг цуглуулж үнгүүгээр тий ямар нэгэн зардал гарахгүйгээр цуглууллаа. А тэндээсээ эргээд өөртөө хэрэглээг ангадаг юм байна л. Энтэй адилхан одоо UB Traffic маань бол нэг тим юм байна л да. Хэрэглэгчд одоо зорчигчд маань одоо Улаанбаатар хотод иргэд маань гэж ярил тий. Өөртөө мэдээллийн системэ хангаад дараа нь тэрэнд орсон мэдээллийг өөртөө ашигтайгаар яаж одоо дүгүүлж болохоор байна гэдэг. Эргээд энэ манай нийгмийн одоо төвчрлийн асуудлыг яаж шийдэж болохоор байна гэдэг. Итгэлцэлтэй. Маш сонирхолтой бизнес модель. Тийм ээ. Тэгээ энэ талаар үргэлжлүүлээ ярих болно. Мэдээний болон гайдлын үеч гэсэн ингээд дуусгая. Тэгээд үзэгчд сонсогчд одоогоор баг таачихсан байх. Өнөөдрийн сэдэв яа харахгүй тийм ээ. Програм хангамж. За тэрэн дотроо манай хоёр зочдтой холбоотойгоор аппликейшны зах зээлийн тухай бүгдээрээ ярих гэсэн сэдвийг хөндөж байна. За ямар ч байсан мэдээний булангаа ингээ өндөрлөе бүгдээрээ. Тэгээд үзэгчд одоо мэдж байгаа сонсогчд бас ойлгосон байх. Өнөөдөр application програм хангамжийн тухай сэдвийг хөндөж ярьж байна. Тэгээд бүгдээрээ зочдтой танилцуулах нь зөв гэж бодож байна. Маш гоё хоёр зочин байгаа. Сонирхолтой. Наркагаас эхлээ танилцуулах үү гэдэг. За сайн байна уу намаг. Наран Баяр гэдэг. Нарка гэдээ явчдгийн. Би бол Mizorn компани үүсгэн байгуулагчдын нэг. Mizorn компани захирлын албыг ашигладаг. Mizorn компани бол одоо Mizorn гэдэг нэртэй одоо нэг гарааны бизнес эхлэлээ 5 жил болсон. Хүмүүс бас гарааны бизнес эхлэхээр дөнгөж эхэлсэн гэж бас ойлгоод байдаг. Ер нь бол бас гарааны бизнес бол хэдэн жил болж байгаа гэдэг. Тэгэхээр манайх 5 жил болсон. Үндсэн үйл ажиллагаа нь бол ерөөсөө л яг mobile application development хөгжүүлдэг. Тэгээд яг олон нийтээс зарим идэх одоо бүтээгдэхүүнүүдээс нь гэдэг юм бол манайх сайхан UB Cab-ыг ланч хийлээ такси дууддаг аппликейшн тий. А дээрэс нь Easy Start, Bomb Start, Tag Start гэдэг ерөнхийдөө тоо мэдээллүүдийг анализ хийдэг граф хүм тим аппликейшнуудыг ерөнхийдөө хийсэн. А тэгээд сүлд лоз юм гээд бас гаргасан нэг бүх хуйлууд байгаа шүү дээ тий. Тэр хуйлуудыг миний дуртай вебсайт тийм тий. Нэг Legal Info гэсэн сайт гэдэг шүү дээ. Тэрний бүх датанууд нь LawsMN application дээр байгаа гэсэн. Тэгээд 10 Plus гэдэг бас application байгаа. Ерөнхийдөө ингээд бас mobile application-уудыг бас голчилж хөгжүүлдэг. За тэгээд Mizorn компани хийсэн ажлаар бас хүмүүс айгүйх таних байх гэж бодож байна. За тэгээд инх төрөө. Төрөө танилцуулаг байгаа шүү дээ тийм үү? Тий. Инх төр Slide Company гүйцэтгэх зөвхөрөл манай компани 2008 онд байгуулагдсан 6 жил орчим болж байна. За яг софтвер руу ороод бол нэг 3 жил орчим болж байна. Тэгээд анх бол мобайл аппликейшн дээр анх эхэлжсэн. Тэгээд яванда веб сервис руу орсон, веб-бейс сервисүүд,
embedded systems, тэгээ дараа нь home automation. Гэрийн бүх юмыг автоматч болт. Тий, гарцнаас одоо бүх цахилгаан хэрэгслийг үдэрсдэг гэдэг. Монгол амын анхных анхлаад Монгол программистууд хийсэнд тийм шийдэл байгаа. Дандаа Германы технологи төр суурилсан. За тэгээд ер нь тэгээд ярих юм бол тэгэл банк санх хүүд тал дээр төрийн байгууллагууд хэвлэл мэдээлэл ер нь бүгэж болох бүхэл салбарт тэг түгэж аваа. Application бол одоо веб сервис одоо develop хийж авцсан гар Герман болоод Америк улсуудад ажлууд хийжсэн нэг юм төвтэй компанинда. Би ингээд сая ингээд хоёр ингээд сонсоо байжсэн. Өөрөө төрөө гаргаж ирсэн алдаагаа ойлголоо да. Би application гэж яриад байгаа юм тийм ээ. Тэнгүүтээ би дотроо болохоор юу бодоцсон mobile application-ийг бодоцсон байна. Гэр ер нь нэр томьёоны эхний нэр томьёо ингээд гараад ирлээ гэж бодож байна л да. Application гэж яг юу юм бэ? Application яг хоо манай салбарууд бас яг хоёр янзаар хэрэглэгдээд тах шиг байна тийм ээ. Ер нь application гэдэг mobile-аас өмнө mobile гэж юм байхгүй бол application гэдэг ерөнхийдөө web application гэдгээр ойлгож ирсэн. Эсвэл desktop application гэдгээр те. Одоо бид нар нөгөө дандаа mobile-ыг яриад ирэхлээр app гэдгийг бол яг mobile application гэдэг нэрчлэлээр нь ойлгоод байгаа. Ер нь application гэдэг нь ер нь програмчлагдсан системийг хэлж байгаа. Зөв зөв. А тэгээд mobile гэхэлээр үүрэн телефон утас, ухаалаг утсан дээр ажилладаг. Web гэхээр тэгээд платформ нь л ялгаа гэсэн. Browser дээр. Одоо жишээ нь yahoo.com гэдэг application мөн үү? Тэр бол web application. Web application гэж ярих уу? Web application бас яг биш. Ямар нэгэн хүний хэрэглээг хангаж байвал те. Одоо нэг үйлдэл хийж байвал. Аа за. Тэгэхээр мөнлөдөө ер нь бол тийм мэйл явуулж байгаа гэдэг чинь. Ер нь ажиллаад байгаа програм нь сервер дээр байдаг. Хүнтэй харьцахтаа интернет браузераар харьцдаг. А тэгээд нэг үйлдэл хийдэг юм ийм web application гэдэг. За ер нь тийм. Тэгээ өмнө бид нар Windows-аар ингээд суулгадаг гэсэн ямар нэгэн програм их тий. Одоо болохоор бид нар чи Google Docs хоорохоор чи яг л UART Excel ялгаагүй нэг application шүү дээ тий. Програм тий. Тэрийг бол одоо web application гэж хэлдэг байгаа байхгүй тий. За тэгэхээр яг эндээс нэг тулж гарч ирж байгаа ургаж гарч ирж байгаа асуулт байна л да. Ер нь програм хангамж гэдэг юм. Тэ мэ. Та бүхний хийж байгаа ажил чинь одоо ингээд хоёрын бараа нь өнөөдрийн танилцуулсан бараа шинсэн гол UbiCab гэж нь UbiTraffic гэж нь нийгэм зориулсан юм хийж байгаа юм байна. А нөгөө талаас нь энэ ер нь програм хангамж гэдэг зүйлийг өнөөдөр бизнесийн яаж ашиглаж бүтэмж өсгөж явдгийг тийм ээ. Ямар хэрэгтэй зүйл болоод бид нас өнөөдөр энэ дээр анхаарах хэрэгтэй юм. Бизнесүүд яагаад энд хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй юм. Хувь хүмүүс яагаад энэ дээр анхаарах хэрэгтэй юм гэдэг талаас нь ярилцгаа. За бизнесүүдийн хувьд болохоор ер нь бол одоо мэдээлэл айгүй хурдан дамжих шаардлагатай болсон тийм. Өөрчлөлтүүдийг айгүй хурдан мэдээлэлээр тулгуурлаж хийх хэрэгтэй болсон. Яг энэ цаг үед бол яг тухайн мэдээлэл солилцох, ер нь мэдээлэл солилцох гэсэн үг л тийм. Мэдээллийг хэн хамгийн хурдан солилцож, хэн хурдан мэдээлэл төрж чинь тэр нь бол илүү хурдан урд нь алхаад байгаа тийм. Тэгээд хурдан мэдээлэл солилцох тэр өхөөсөр нь бол технологийн зөв шийдлийг ашиглах зөв шийдлийг тухайн байгууллагатаа нэвтрүүлэх өөрөө ашиглах гэдэг ч юм уу тийм. Хөвөн дээр ч гэсэн ялгаагүй. Тэгэхээр яг энэ хэрэгцээнийг шалгуурж шалтгаалж юу мэдээллийн технологийн энэ зөв шийдлүүдийг бол яг ашиглах бол хэрэгцээ байгаад байгаа. Ана байгууллагын үед бол компаниудад зориулсан тийм ээ шийдлийг бол их олныг үүсгэж өгсөн байгаа. Үнээр юм бүтэмжийн сайжруулдаг юм уу? Компаниуд энд хөрөнгө оруулалт хийх нь зөв байдаг юм уу? Ер нь бол мэдээллийн технологи заах ганц програм амж хэсэл мэдээллийн технологи гэж ярихад бол мэдээллийн технологи ганц зорилго бол биш. Нэг нь ихээр яаж одоо хүний өдөр тутмын амьдралтай эсвэл энэ одоо хүний дэлхийд ирэх процессуудыг яаж илүү баг хугацаанд илүү баг ресурсоор баг энергиэр одоо хийх вэ гэдэг шийдэх вэ гэдэг л ота асуултыг хариулах юм л да. Тэрэндээ яаж ямар технологиг ашиглах вэ? Тэгээд тэрэнд нь зориулж ямар програмыг нь бичих вэ гэдэг ийм л бодлогыг шийдэж байгаа юм чинь програм хангамжаад үнцэн гол зорилго юм байгаа юм л да тий. Бид нар чинь өмнө ингээд захиа бичиж конвертлэн хийгээд ингээд тактааны үлэнд нэгэд нисгдэг байсан бол одоо л компьютер дээрээ явуулж байгаа чинь тий тактаа нисч очлоо чи хэд дууддаг байсан тий. Одоо л ингээд хэд миллисекундын дотор нөгөө газар очиж штэ бид нар мэдээл гэдэг юм чинь. Тэр энэ бүх байж болох л хүний амьдрал байж болох бүхэл энэ хэрэглээг яаж цахим хэлбэрт шилжилбэрт шилжүүлээд тэгээд тэрнийг тэрүүгээрээ одоо тэр хэрэг энерги цаг хугацааг хэмнэх вэ гэдэг дээр л толгой ажиллаж байгаа гэсэн үг л дээ. Та бүхэнтэй хайрцаж байгаа танай үйлчлэгийг шийдлийг авж байгаа байгууллагыг хараад байхад жижиг дунд бизнесийн хэр авдаг юм бэ? Өнөөдөр миний бодлоор зарим нэг хүмүүс маань энэ технологийн шийдлийн аппликейшн ч юм уу энэ маань зөвхөн юм том компаниудын affordable чадах зүйл буюу өнөөдөр бүтэмж өсгөх хинт бол тэр том компаниуд хийнэ гэж боддөг юм шиг санагдаж байгаа байхгүй. Тэр жижиг дунд хэр хэрэгэлдэг юм болоо гэдэг юм их санаг. Жижиг дунд за яг Mizorn компанийн хувьд ярих юм бол манайх илүү төрийн байгууллагатай илүүх ажилладаг. Яг одоо байнгын ажиллаж байгаа газрууд бол манай нэг том ерөнхийлөгч юм уу их хурлын 5 газар байгаа. Их хурлын 5 газарт одоо нөгөө манай 76
одоо гişүүд маань нөгөө их хурлын чуулган дотроо өдөрөө нэг iPad уртаа тавьчихсан зарим тоглоом тоглоод. Уг нь тоглоомных нь хажууд манай эсэ аппликейшн ээж тий. Тэр нь болохоор яа гэдэг тэгэхээр тухайн хурлаараа хилцэх асуудлууд тий. Хуулийн төслөө дөрвөн барьсан одоо хизээ санал хураах мураах гэдэг ч юм уу. Тэр бүх мэдээллүүд ингэ байж байгаа. Одоо миний харж байгаагаар болохоор ер нь яг өнөөдрийг хүртэл ингээд ажиллаж байгаа юмнуудыг харахаар технологийн компаниудад бас аягүй их хүнд ачаа ирдэг. Тэрний үе ингээд тэгэхээр технологийн компанийн ганц програмистууд байгаад одоо хангалттай болсон. Жишээлбэл бид нэр их хурлын таван газар аппликейшн нэвтрүүлээ. Тэнд бизнес процессын асуудал гарч ирдэг. Тэрийг нь бизнес процессыг реинжиниринг хийх ч юм уу те. Яавал илүү энэ үр дүнтэй. Одоо жишээлбэл манай систем нэвтрснээрээ сард 6 сая Canon-ы зардал байхгүй болж байгаа гэдэг ч юм уу те. Зөвхөн нөгөө нэг хурлаар хилцэх асуудлуудаа ингэ тарааж өгөх юм бол сарын зардал 6 сая төгрөний цаасны зардал гардаг байсан гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр бид нэр яаж энэ алганыг нь алиг нь яг технологийн аргаар шийдээд костыг багасгах уу тийм. Алиг нь яах юм бол энэ ажилчид эффектив ажиллах уу гэдэг дээр инженерүүд бас ажиллах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр жижиг дунд бизнес дээр ч гэсэн хамгийн одоо асуудалтай ч юм уу тийм шийдэх ёстой асуудал нь бол ер нь дотоод байгууллагын зохион байгуулалт одоо манахны одоо технологийн хүмүүсийн шийдлэр бол нэг e-office гэдэг ч юм уу тийм нэг team шийдэл байгаад байдаг. E-office-ыг бол технологийн хийж чадна. Хамгийн гол нь тэр чинь дараа нь тэр e-office тухайн байгууллага дээр очиод нөгөө байлгаа гаргахын тулд тэр чинь бизнес процессын асуудал тийм менежерүүдийн асуудал болоо явчихдаг. Тэр нь яг нөгөө технологийн компаниудынхаа толгоон дээр ирсэн. Тэгээ бид нар бас илүү одоо технологиос давж сэтгэх нөгөө хүмүүстэйгээ илүү хамтарч ажиллах өөр салбарын хүмүүсийг татаж оруулах гэдэг ч юм уу тийм тийм хэрэгцээ шаардлагууд аягүй их байгаа харагддаг. Маш сонирхолтой. Слайдын хувьд үйлчлэгчэд өнөөдөр хэн байна? За, хувьшил, төрийн байгууллагын хувь хүнч байна. Зөндөл юм байна л да. Зүгээр сая л яг нарка нэг юу хэсгийг ярьцсаачаас би арай өөр хэсгийг ярил л да. Одоо хувьшил дээр төрийн байгууллагуудын хувьд одоо ямар хэрэглээ байж болохоор байна. Тэр нь бол одоо мэдээлэл байна л да, тэ. Одоо энэ манай Монголд мэдээлэл гэдэг нь аягүй тийм задрахаа тарцсан бутархай юм л да тий. А энэ мэдээллүүдийг яаж зэгсдээ цуглуулах вэ? Яаж тэрэн дээр одоо зэгсдээ хадгалаад эргээд ирэн дээр анализ хийж дараагийн ирээдүйн одоо үйл ажиллагаанд одоо хэрэгтэй байдлын мэдээлэлсээ гэж фильтрдэж гаргаж ирэх вэ гэдэг. Тийм одоо асуудал байгаа байхгүй юу? А энийг бол IT-ийн шийдлгүүгээр ерөөсөй хийж болж чадахгүй байхгүй юу? Одоо жишээ нь би нэг жишээ хэлэхэд бол одоо Walmart-д ингээд дэлгүүрийн Флорида Америкийн Флоридагийн хавьд 70 хар шуурга ирэх гээд дизайн тодорхой. А тэгээд гэсэн чинь тухайд Walmart одоо гүйцэтгэх захирлалсан эмгтээ өмнө нь шуурга болж яхад тэ яаж одоо ямар бараа зарагддаг байсан касны машинуудын хисторийг харъя гэсэн байна. Тэгээд гэсэн чинь ажилчин ойлгомжтой шүү дээ усал хамгийн их зарагддаг байсан. Тэр нь хамаагүй би эхлээд мэдээллүүдийг хармаар байна. Бүх касны машинуудын өмнө болж исэн нөгөө хорь камерч зэгтсэн газруудын мэдээлэл гарч аягүй сонин тоонуудыг гарч ирж л дээ. Жишээ нь нэг тийм strawberry тарчил өнөг тийм гүйцэтгэний бичин өмнөхөөс 7 дахь их зарагдсан ба тэ. Яг хөрхэн зөвсний дараа одоо орж ирсний дараа за дараад нь жишээ нь шүү DVD их зарагдсан ба кинонууд. Тэ. А яг түр хүмүүс гэртээ ивтэл кино үзэх байхаа шүү. Тэгээд дараагийн хамгийн их зарагдсан юм PV. Тэ. PV уугаал гэрээсээ гарахгүй хийх юм байхгүй кино үзэх. Тэгээд ганцхан усны саднууд эдгээр бараануудынхаа энэ мэдээлэл болж авч шүү тэ. Одоо чи мэдээлэл гэдэг чинь аягүй үнэтэй болчиход шүү нэг юм нэгэнд тэ. Тэр энэ IT-г одоо тухайн IT гэдэг нь тэрнэр яаж болох гэж нэг тэр тухайн касны машинч одоо тэр мэдээллүүдийг хадгалаад шүү тэ. Архивлсан байж тээ. Тэгэхээр тэр мэдээлэл гараар ингээ бичиж хадгалсан юм бол тэрийг шүүж харж чадахгүй шүү дээ. Асар их хугацаа цаг орох тээ. Гэхмшлээ юм. Аа манай хувьд ч одоос түрүүн ярьсан нь UB traffic дээр одоо би ярих юм бол чинь манайх одоо UB traffic-аар ингээ олон жил хэрэглээд ирэхээр ер нь ямар цаг хугацаанд ямар хүмүүс ямар аймагт сумдад зорчиход байна гэдэг энэ мэдээлэлтэй болоод цуглуулгатай болоод ирнэ тээ. Энийн нэргээ юу болох вэ гэж магадгүй одоо нэг нийт импортлогч компани нэг сумд одоо бензин колонк барьчихж магадгүй шүү дээ. Тэгээ нэг ойрхон 3 сум хаана бариул хамгийн ашигтай байж болох үед. Тэрийг чинь одоо биднээс асуувал бид нар тэр мэдээлэл зарж болох байхгүй тийм. Ягаад гэвэл бид нар яг хаанаас хаа хүртэл хамгийн хүмүүс явдаг гэдэг ял сумаар дамжиж явдаг мэддэг учраас. Гэхдээ яг энэ маш хүнтэй мэдээлэл болно шүү. Энэ бол бизнес болоо бизнес интелижэнс бол маш хүнтэй мэдээлэл байхгүй. Энэ утгаараа одоо яг энэ Монголд одоо хувийн хвшлийн одоо болон төрийн байгууллагууд энэ мэдээллийн технологи гэдэг нэг нь мэдээллийг олж авах хэрэгсэл болгож ашиглах юм бол маш их тийм үр дүнтэй тийм болох юм болоо ийшээ одоо бас анхаарах цаг нь болсон баг. Одоохондоо бол манай IT-ийн хэрэглэл бол ерөнхийдөө нэг
бүртгэлийн тэгээ мэдээллийн чанартай л одоо хэрэглээгээ хангаж штэ тэ юм бүртгэдэг нэг ослтгоо нэг санхүү тайлангаа нэг бүртгэлийн юугаар явуулчихдаг системээр явуулчихдаг иймэрхүү байдалтай байгаа. Эргээд цааш ингээд явах юм бол юм дата майнинг рүү одоо анхаарал жоох юм бол зүгээр захын дэлгүүр хүртэлтэй өөрсдөө IT-ийн юу инфраструктурыг ашиглаад өөрсдөө бараа бүрдэг түүний орлуулалтыг ихсгэх юм гарц зөндөө байгаа байхгүй. Надад нэг асуулт байна. Сүүлийн үед өөрөнд компаниуд чухал шийдвэрийг гаргахдаа чиний хэлсэн Walmart-ийн жишээ шиг ямар чухал шийдвэрийг энэхүү шийдвэрийг зөв гэдгийг нотлох ямар нэгэн тоо баримт байхгүй л гаргахаа ер нь болчиход байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр бүх төрлийн бизнесийн шийдвэрүүд дээр ямар нэгэн тоог маш зөв их үйлсүрээс олж авч баталгаатай статистик бий болгохыг компаниуд их зорддог болж байгаа тийм үү? Яг нь. Тийм одоо энийг ганц компаниуд гэхгүйгээр үндэсний айлгуу байдлаас ашиглаж болж байна л да. Одоо Google-ийн жишээ нь одоо search engine дээр одоо тодорхой нэг region орн утгын нэг тодорхой хэсэг дотор одоо хүн халуурж ин халуунд ямар юм уух уу гэдэг юм хайлтыг тий нэг тодорхой тоонд хийдэг юм байна л да. Тэгээ жирийн үдер бол хоёроо ямар нэгэн тэр орчинд халуурч ин ойрхон аптек хаана байна гэд тэр хэмжээнд тодорхой хэмжээнээс огцом ихсээд ирэх юм бол тэр нь болохоор цаашаа одоо яах нь сигнал өгнө шүү дээ. За энэ орчинд ямар нэгэн халдварт өвчин гарч байна гэдэг байдлаар энэ бас айгүй тийм үнэтэй мэдээлэл байгаа хэрэг тий. Тэгэхээр манай Монгол ус юм дээрээс улсын зэрэгсээс өөрөстэй ус одоо нэг анхаарах хэрэгтэй байгаа хэрэг. Нөгөө талаас бас ер нь улс төр дээр ч гэсэн тий. Ер нь одоо альва юм дээр энэ IT-г ашигласаар бүх юм их прецис болж эхэлж байгаа хэрэг тий. Яг хит юм тий. Яг юу юм гэдэг тий. Яг хэлж байгаа. Айгүй наривчлаа. Хүн ингээл хүмүүсийг сонсоод л тэр зэрэг арт юм гэж арт юм ингэж бодож байгаа гэж яриад. Яг арт юмны чинь тий тэр судалгаа хийж олж болох байхгүй тий. Хит хит ямар группийн хүмүүс тэгж бодоод байна. Хэдээс хитэн насны орчим тэрнээс хитэн ажилтны хин ажилгүй юм. Тэр ажлыг мэдээллийн технологи хамгийн сайн. Аа яг мэдээ уншиж байгаа чинь мэдэн дээр чинь үнэлгээний систем хийчих болно шүү дээ. Та тэн энэ дэг юу гэж бодож байна гэдэг. Тэрүүгээр нь ямар насны ямар хүмүүс энэ мэдээг гоё гэж бодож, ямар мэдээ муу гэж бодож байна гэх. Ингээд ирэх юм бол энэ чинь бүх юм тодорхойлоод ирэх. Цаашдын бидний гаргалгаа маань илүү тодорхой. Тэр юу уусан ажиллаж бай, хувийн ажиллаж бай те. Илүү наривчлалтай тийм бодит болж ирэх болов гэж л бодож байна. Сүүлийн үед ер нь барууны орнуудад big data гэж их ярьдаг болоод байгаа тийм үү? Том хэмжээний мэдээлэл болсон банкны Монгол eGov дээр манах мадуу танах оролцож гэнэ үү eGov төсөл дахиад эхлэх гэж ярьсан. Тэгээд Дэлхийн банкны big data-гийн хүмүүс ирээд зөвлөгөө өгч явж яана гэдэг жисэн. Тэгээд яах чам гэсэн чинь яг тэр үеийн тойрон дурдсан энэ замбрааг байгаа датануудыг зэгцээж transparency хийснээр тий хийж байгаа гэдэг 5 жилийн төсөл эхлэх гэж ярьжсэн тийм ээ. Тэгээд их сонирхолтой санагдаж байна. Хүмүүс бол ингэж манай телевиз би ингээд телевизэд ажилладаг хүний хувьд бид нас одоо саяханаас л телевизийн салбар чинь одооноос нэг системтэй хэмжүүрийн системтэй болж хэлж байгаа шүү дээ. Нэг компани орж ирсэнээр. Гэхдээ яг тэр үеийн хэлснээр өнөөдөр бид нас найдвартай хандаж болох мэдээлэл их сурч гэж байхгүй. Дата яг өнөөдөр зөв буруу юу гэж хэлэхэд аюу хэцүү байдаг тийм үү. Тэгэхээр одоо та хоёр ингэ ярьж байгаа хуулийн талаах тухайн мэдээллүүдийн коллекц хийгээд ингээ дата үүсгэж байгаа нөгөө талаас нь одоо танаа гаргаж байгаа аппликейшнээр бид нас өнөөдрийн трафикийн мэдээллийг хүртэл авч болж байна гэж юм тийм үү. Төрүүгийн компанид одоо иймэрхүү том хэмжээний мэдээлэлтэй харьцаж байгаа ямар төрлийн бүтээгдэхүүн байгаа вэ? Ер нь манайх ийм очиртай. Одоо хүртэл бид нэр бол дан ер нь захиалган дээр суулж явсан. Тэ. Бид чинь тодорхой хэмжээнд портфолио үүсгэх ёстой. Дээрээс нь хүний нөөцийн хугацаанд сайжруулна. А тэгээд дараад нь мэдээж тодорхой хэмжээний хөрөмтлөл үүсгэн цаг хугацаа тэ. А тэгээд ер нь бол энэ жилээс л бид нэр яг өөрсдөө юм бүтээгдэхүүн дээр нь орж ийн л да. А тэгээд төлөвлөгөөнд яг хэд хэдэн платформуд Ubi Traffic-тэй ажиллах энэ хэд хэдэн тийм платформуд одоо гарах сонирхол одоо төлөвлөсөн ажиллаж байгаа энэ жил ихэд. А тэгээд энэнийг бид нэр зөвхөн баанер тавьдаг ч юм уу эсвэл энийг дараа нь зардаг ч юм уу ийм байдлаар мөнгө олно гэж тоцхоор энүүгээр цуглуулж одоо дата цуглуулж аваад тэрийгээ зэгцтэй хадгалаад дараа нь энийг одоо гол бизнес маань бол тэр датан дээр суурсан, дата майн дээр суурсан тийм бизнес болно. Зөвхөн софтверийн одоо хэсэг нь бол зөвхөн тэр энийг одоо enhancement маягаар тэ зөвхөн тэр одоо төвлөлдөршүүлж ингэж одоо дэмжих маягаар одоо ашиглаж авъя. Гол бизнес маань бол өөр юм байна гэдэг одоо team strategy-тэй л бид нэр. Жишээ нь ямар application? Жишээ нь бид нэр одоо үйл хөдлөх хөрөнгийн платформ хийж байгаа.
Тэр маань одоо нэг 10 сар үед гарах байх. Энэ тэр нөгөө зүгээр одоо зураг тавиад мэдээ тавьчих бол их амархан л та. Эний цаан ч нөгөө тэр мэдээллийг цуглуулж идэг одоо хүний оролцоогүйгээр ойлгож идэг энэ яг юм байна. Энийг иймэрхүү хүмүүс үзээд байна гэдэг таньдаг тийм artificial intelligence тийм ботууд те. Эндэ айгүйх цаг ордог байхгүй. Тэгээ автоматар одоо чи ингээд Amazon жишээ нь одоо тэгдэг штэ яг бусдаас ялгарсагаар автоматар нөгөө нь сонирхож магадгүй байгаа тэр продуктыг доор нь үзүүлдэг байснараа бусдаас ялгарч одоо гарч ирсэн шүү дээ. Яг тэрнтэй адил бид нэр өөрсдөө одоо энэ хаус өөрсдөө тийм ухаалаг тийм ботууд хийж ийн л да. Жишээ нь одоо хоёр өрөө байрал орж үзээд байгаа хүнд доор нь бүх хоёр өрөө байрыг гаргаад ирсэн. Тэгээ бүр өөрөх нь амьддаг газар тань ойрхон ч юм уу те. Эсвэл бол яг тэр хүний сонирхоод тэр хүний identify хийж ингэж мэдчихээд энэ хүнд энэ л байрыг магадтал гэж магадгүй гэдэг тийм одоо сагжсан үзүүлдэг те. Нэг тиймэрхүү саний одоо хоёр өрөө байр гэдэг бол хамгийн элементар нь юу л да те. Жишээ тийм шүү цааш ухаад байл бүр нарийн юм болоо явдаг. Энэ саний ярьсан зүйлс миний маш их сонирхоод байгаа юм нэг байл да. Танай компани юу гэж яаж гарааны компани гэдэг одоо яг нэвтрүүлгийнхаа сэдвтэ холбож ярих юм бол эхлээд та бүхэн маань гүйцэтгэл хийж өнөөдөр мөнгөний урсгалтай болж бизнесийн модель маань тэр байсан. Одоо та бүхэн өөр байдлаар бид нас илүү их ашигтайгаар ажиллах боломжтой юм илүү их урт хугацааны шийдэл бол өөр юм байна гэж хэлж штэ. Энэ одоо ер нь харж байгаа юм ийм танай та бүхний төрлийн компаниудын явдаг чиглэлүүр нь энэ үү? Бид сүүлийн үед ийм илүү сонсоод байна л да. Тий, би бас яг их төр яриаг сонсоод яг манайхтай адилхан явж байгаа юм байна да гэсэн бодчлаа л да. Ер нь бол тийм л да. Яг Монголын зах зээл дээрээс одоо хин хин мэдж байгаа байнгын өдр болгон ажил олдоод байдгүй те. Ажил олдсон ч тэр нь гүцэтгэл мүцэтгэлгээд яг компанида үр өгөөж өгөх нь ер нь бага байдаг. Мэдээж нөгөө нэг том тендер ментер яг жижигхэн компани бид нар шиг юмд л алдахгүй те. Тэгэхээр яг үр өгөөж бага байдаг болохоор аль нэг point те. Ер нь бол яг өөрсдийнхөө юмар явах тийм цаг хугацаа ирж байгаа юм л да. Манайх ч гэсэн дээ ер нь бол яг нэг гарааны компанийн төвд бизнес модель нэг байна гэж юу гэсэн байдаг юм билээ. Эхлээд ямар байсан эхлээд захиалгын ажлуудаар бид нар мөнгө урсгалаа болгож исэн те. А дараа нь болохоор бид нар захиалгын ажлуудаа subscription модель руу шилжүүлж утсан бас одоо захиалгын ажил гэдэг чинь гэрээ хийгээд пат пат 2 3 хааж аваад тэгдэг чинь бид нар болохоор subscription бүр сар болгоо аваад тэрнийхээ development ингэж хийгээд хүртэл үзсэн те. Fitness төв шиг хэлбэрийн мөнгөний систем те. Тийм, тиймэрхүү системтэй. Тэнгуута дараа нь болохоор яг бүтээгдэхүүнээс ерөнхийдөө ямар байдлаар мөнгө орж болох уу гэдэг ч юм уу. Янз бүрийн модулуудыг төрч үзчихлээ л да. Зөв зөв. За, харамсалтай нь Ethereum гадны нэвтрүүлэг маш их өнгө 30 минут байгаа. Тэгэхээр 30 минутын цаг дээр бид нас хүрчлээ. Сүүлийн ганцхан асуултыг асууя. Эдрэгийн хувьд асуулт байна уу? Аа, түрүү Наркагийн хэлчихсэн тэр манайхыг стартап компани гэж сонсоод залуу гэж бити бодороо 5 жилийн настай компани гэж хэлчихсэн тийм үү? Ер нь бол энэ тал дээр би бас нэг ганц юм хэлмээр байна л да. Одоо цахиурийн хөндгийн том компаниуд ч гэсэн яг юм байдаг. Бидний нэг л өдөр ингээл тэр бүм долларын компани болсон гэдэг Airbnb, Zcom ч юм уу, тиймэрхүү компаниуд алдарт гартлаа 4-5 удаа унж, айл 2008 оноос 13 он хүртэл зүтгэжээж тэр бүм долларын компаниуд болдог ч юм уу, тийм ийм жишээтэй байдаг. А чиний хувьд ерөнхийдөө Монголд IT-ийн компаниуд зүтгээд явхад нэг хөл дээрээ босох хэмжээний хугацаа ямархуу байгаад байна вэ? Чиний анзаарснаар. Минийхоор бол яг гэхдээ яг Мезорны түүх болохоор бас их бөдлөө ихсэн л дээ. Хэрүү яг одоо дараагийн хүмүүс яг бидний одоо ихэлсэн алдааг давтахгүйгээр эхлэх юм бол ер нь 3-4 жил, за 3-5 жилийн хооронд бол технологийн компани үлдэх үү, тэ нөгөө нөх үлдэх үү гэдэг шиг байх уу байхгүй гэдэг нь ерөөхдөө тодорхой болчихно гэж хараад байгаа ер нь бол. Ойлгомжтой. Нэгтрийн үед бас 6 жил болсон байж тээ тийм слайд яваа. Тий, тий. Юу одоо хэрвээ энийгээ дахиж хийсэн бол 6 жил бас шаардлагатах уу эсвэл уугүй яа л гэж болоо гэж. Ер нь хүний нөөцийн асуудал их хүндэлтэй. Ер нь бол ийм байна. Яагаад энэ төрөөс асуулаа шүү дээ тийм. IT компаниуд ингээд өөр юм сонирхож эхлээд байна гэдэг ингээд энд олон шалтгаан байдаг байна. Ер нь бол нэг гол юм нь яг Монгол улсын хөгжил ингээд явах замаар л ингээд явж байгаа хэрэг явж байгаа. Ер нь яг оюуны хөдөлмөр гэдэг юм их баг үнэлэгдэж байна. Тэгэхээр багаар ингээд хугацаа явагдсан үлэх үнэлэгдэж эхэлж байна тийм. А энэ хооронд ч IT-ийн хүмүүс чинь ямар гэдэгээр альва ямиг юм системтэй, тийм логиктай ямиг ойлгохдаг учраас ямар ч салбарын ямиг одоо уншиж ойлгох те, ямар салбарын бизнесийн одоо цаад учраас тэр логикийг ойлгох юм бол ерөнхийдөө чадвартай байдаг те. Тэгээд ер нь одоо ингэ хугацаа явагдсан бүх юм IT дээр ингэж бизнес явж байгаа гэж үед бол илүү давуу тал болчих жоом л та те. IT-ийн одоо чиглэлээр одоо явж байгаа хүмүүс ер нь бол хизээч юм софтверын чиглэлээр мэдээллийн технологийн чиглэлээр хайна гэж байхгүй. Энэ бол хамгийн ирээдүйн одоо ирээдүйд амсан гоё салбар.
Тэгээд яг хэзээ нэгцэгт Монгол улс маань одоо оюуны хөдөлмөр ихэлдэг хүмүүс үнэлэгддэг, тийм ажил үнэлэгддэг. Тэ одоо тийм үед одоо хүрэх байх гэж одоо их ихтэлтэй үүдэг. Эсвэл тэр үед одоо Монгол улс одоо үстэг өнөхөр хөгжилтэй улс болжээ гэдэг. Одоо хэлж болох бас болох байхаа л гэж бодож байна. За харамсалтай нь эфирээр хэрвээ та бүхэн Синий телевизээр бидний үзэж байгаа мөн Бизнес радио 98.9-оор бидний сонсож байгаа бол энэ дугаарыг маань цаг нь болчлоо. Гэхдээ бид зочдтойгоо дахиад 20 минут үргэлжлүүлээд ярих болно. Энэ яриагийн та бүхэн YouTube манай YouTube дээр орж үргэлжлүүлэн үзэж болно. Манай нэвтрүүлэг гарааны бизнес нэвтрүүлэг маань Синий телевизийн даваа гараг бүрийн 18 цагаас мөн Бизнес радио 98.9-дэр шин цагийн хуваартаар даваа гараг бүрийн 17 цаг 30 минутаас мөн Клауд гариг бүрийн 17 цаг 30 минутаас давтаж гарч явах болно. Тэгэхээр хэрвээ та манай нэвтрүүлэг зочноор ирэх хүсэлтэй эсвэл хүмүүсийг мэдэх бол бид нүстэй байнга холбоорой. Манай хоёр зочны Twitter-ыг харсан байх дагаараа тэднээс бас юм асуугаарай. Тэгээд үтсэнд баярлаа. Үргэлжлүүлээд одоо дөрвөлээ жоохон чөлөөтэй яриа. Дахиад 20 минут ярья. YouTube-д зөвлөө. Оюуны хөдөлмөрийн үнэлгээ гэж ярьлаа. Энэ айгүй гоё сэдв гэж болж байна. Өнөөдөр би телевизийн салбарт ороод 3 жил болж байна. Телевизийн салбарыг би болохоор айгүй эвдэрсэн салбар гэж боддог. Өнөөдөр ямар ч Монголын телевиз рекламын үнэлгээгээр байгаа цалингаа гаргаад явуух юм бол бүтэхгүй болсон. Тийм ээ, нэг рекламын секунд нь 1500 төгрөг, 2000 төгрөг, 3000 төгрөг гэж яадаг. Гэтэл Америкт очих юм бол 15 доллар, 20 доллар гэж яадаг тийм ээ. Тэгээд тэр байдлаар өнөөдөр 100 хүн ажиллана. Яг энэ одоо ижлэх нь IT програм хангамжийн компаниуд тийн үнэлгээний түрүү ярьлаа л оюуны хөдөлмөрийн үнэлгээ айгүй муу байна гэдэг шүү дээ. Одоо ийм юм бол одоо энэ хөгжилтэй улсууд хөгжгөөгүй улсуудын ялгаа харахаар яаж аль улс нь оюуны хөдөлмөр төр суурсан бүтээгдэхүүн эдийн засгийн эдэн үед чин дааж тэ хүний мэдээллийн технологиг хэр одоо бүх үйл ажиллагаандаа хэр гүн нэвтрүүлж байна гэдэг энэ индексүүд бол хамаагүй тэнгэр газар шиг зөрүүтэй байна. Аа манад болохоор ялч одоноос хөрсөн өөрөө тэм болоогүй байхгүй те энийг нэвтрээгүй штэ тэгэхээр нэг тийм шаардлага гараа гарч ирээгүй штэ а яванда одоо энэ хүмүүс чинь ингээд залуучууд гадаа төгсөж хурж ирээдгүй шинийг ингээд тэмдэглэлийн төлөө юм уу заавал мэдээллийн төлөөг алд байх л үл тэ гэхдээ ямар нэгэн байдлаар оюуны юм бодлоор оюуны хөдөлмөрийн суурсан тийм шийдэл оруулж ирээд юм нэг шийдэл үүсгэхэд ирэхээр өөрөө их өрсөлдөө үүсэж эхлэн л тэ те хаач жижиг дундын одоо үйлдвэрлэж улсын байгууллагууд ч бас бизнесийн салбарууд ч а ингээд өрсөлдөд ирэхээр яг нөгөө оюуны хөдөлмөр үйлчлэх өзөлдөг хүмүүс ч үнд ороод ирнэ тэ тэгэхээр яг одоо би бол зүгээр цаг хугацааны асуудал байгаа юм болов уу гэж бодож байгаа юм а тэгэхээр хэрцэн гоо бид нэр хурдан явж байгаад бол одоо дөнгөж тэ гадаад одоо 90 донд явсан хүмүүс ч сургуулаа төгсөөд ирж дахиад одоо 2000 2012 орнд явсан хүмүүс ч энэ 2010-20 оны хооронд хүрээд ирнэ. Тэгээ эдгээр чинь дандаа тийм хөгжингүй улсуудад сураад төгсөж ирж байгаа хүмүүс ч тийм шийдэл оруулж ирж тэгээ тэрийг өөрөө ажиллаж байгаа ч юм уу тэр амьдарч байгаа газараа хэрэгжүүлээд эхлэв шүү дээ. Ингээд ирэхээр энэ юм одоо байгаа байдлаар өөр тийш би сэдвийг жоохон хазаалах гэж шийдлээ. Дээр уншиж байсан нэг ийм асуулт байна. Хамгийн сайн бизнесийн санааг яаж олт юм бэ? Ялангуяа технологийн бизнесийн санааг. Гэсэн чинь цахиурийн хөндгийн нэг том хөрөнгө оруулагч тэгж хэлсэн. Хаан асуудал байна, тэрийг ол. Эсвэл хаан муу ажилтдаг бүтээгдэхүүн байна, тэрийг ол. Тэгээд тэрийг сайжруул. Тэгж л бизнесийн санаа үүсдэг. А яг энтэй адилхан одоо Монголын компаниудад IT-ийн шийдлүүд хэрэгтэй. Тэгснээр тэдний бүтээмж дэшчилж болох иймэрхүү асуудлуудыг бид нар олж харж байгаа. Тэндээс сайн бизнесийн санаанууд төрөх болов. Одоо жишээ нь таксины, ай таксины тухайд ч гэсэн тийм хүн такси дуудахын тулд 500 төгрөг дуудлаханд үрдэг. А энийг үгүй болгоё гэдэг ч юм уу. Чи өсөлтөө нэр төрөх. Юби капч. Юби капч. Хоёр таксиныг андуурсан байна. Тэгэхээр ер нь бол та бүхний харж байгаагаар зүгээр жишээ болгоод хэлэхэд хаан иймэрхүү засчмаар мэдээллийн технологиг ашиглаад засчмаар асуудлууд байна. Дараачийн барааны бараа бүтээгдэхүүний нууцыг хэл гэж байгаа юм байна шүү дээ. Хаан орон зай зөндөл байгаа. Гэхдээ сонсогчдод нэг жишээ өгөөч. Ядаж 2 ч юм уу 3 жишээ. Энийг ингээд засч болно гэсэн юм.
За яг би бас нэг бүтээгдэхүүн дээрээ тулгуурлаад ярьчих. Манай 10 Plus гэдэг нэг бүтээгдэхүүн байдаг. Тэр нь болохоор ер нь нэрнээсээ ч гэсэн 10 нэмэх гэсэн санаа байгаа шүү дээ. Энэ нь юу гэсэн санаа юм бэ гэхээр ерөнхийдөө нөгөө энэ тэнд байгаа хямдралтай бараануудын бодитойгоор хямдралсан бараануудын мэдээлэл өгдөг. Одоо нэг зах зээл дээр байгаа олон нийтийн дунд байгаа бас нэг одоо misleading information тараад байгаа нь болохоор нэг энэ хямдралын мэдээллийн асуудал байдаг. Зөвхөн нэг юм хямдралаа хямдралаа өөрөө л хүмүүс тийм төрөгдүүлж байгаа. Хэрэглэгчдэд бодит мэдээлэл өгч чаддаг. Ярс зүгээр л нэг юм нэг маркетингийн бодлого ч гэдэм яадаг чинь хүмүүсийг нэг хуурсан те бид нар чинь хүмүүсийг хуурмааргүй шүү дээ те аль болох л яг бодит мэдээллийг өгөөд хүмүүст хэрэгтэй бол яг хэрэгтэйг нь ойлгуулад хэрэггүй бол хэрэггүйг нь ойлгуулад явуулж ах хэвээр. Тэгэхээр хамгийн эхлээд яг энэ манайхан болохоор аюул худалдаа авалт хийдэг ард түмэн юм байл л те. Өөрөстэй юм үлдэрдэг юм чинь те. Дандаа л юм худалдаж авч яадаг. Яд чинь худалдаа авахын процесс нь жоохон ухамсартай байгаасаа те. Мэдээллийн технологийн одоо аль ч үйлчилгээ аль ч бүтээгдэхүүнийг авсан бид нар яагаад iPhone авч байгаа юм те яагаад Android утас авах хэвээр яагаад тэр том смарт Samsung-ыг авах хэвээр гэдэг ч юм уу те хүмүүсийг яг нэг мэдээлэлээр ингэж бодтойгоор хангах тэр бас нэг орон зай нас бий болчоосаа гэж бас боддөг юм тэрнээр. За тэгэхээр мэдээллийн бараа бүтээгдэхүүний бодит мэдээллийг хүргэдэг тийм дутагдаад байна. Тинчээ нэг орон зай байлаа гэж хэлээд байна юм. Их төр юу тарж байгаа юм бэ? Бага зөндөө одоо тэгээд хийхэд төлөвлөсөн юмнууд хийж байгаа юмнууд байгаад л тэг харсан газараа тэгээд яг энийг нэг хэр ус заримтлараа компани нууцсан юм бас сөхтөг байна. За би концептын үед нэг хэлээд өөрний жишээ хэлчихье гэхдээ концептын үед бол ерөнхийдөө бидний харж байгаа юм яг хаана хүн хамгийн цаг алдаад байна тэ. Тэгээд хаана хүн ямар нэгэн агент дамжаад байна тэ. Тэгээд агентаас хамааралтай болоод байна. Жишээ нь одоо нэг хүн ном бичиж гаргах гэхээр заавал нэг publishing company нар дамждаг тэр нь цааш яд гэж мэтэ. Гэхдээ ч одоо Apple болохоор тэрийг шийдээд i after гэ гаргаад тэ. Зохиолч өөрөө шууд бүх намаа шивээд нэг өөрөө бүтээгдэхүүн болоо өөрөө онлайн дээр гаргаад зардаг. Ийм дундын юм юу гинжилхийг таслаад ингээд шууд хэрэглэгч бүтээгч хоёрыг нийлүүлээд нь штэ. Ийм модулуудыг одоо бид нар ингээд бодоод харах юм бол бүх бизнес дээр байгаа. Тэгэхээр тэ одоо чин махны жанж гэж махны жан дээр дайрдаг гэдэг чинь дамждаг гэдэг. Уу яагаад вэ нэг малч утсансаа мессеж өчөөд тэр сумын тэр малч би тийм махыг тэтэн килограмм зарлаа шүү гэдэг нэгцэн санаа ордог. Тэндээс нь бүгнээр хаанахын ямар мах зарж байгааг харж болдгоо ч юм уу те. Энэ бол зөвхөн жишээ шүү абстракт жишээ. А яг бүр бодит асуудал болж байгаа энэ асуудал болж байгаа жишээ гарах юм бол энэ нь логистик байх шиг байна. Нэг хувийн бэкри те талх нэрийн боо хийдэг компани л гэхэд жишээ нь юу яж те өөрөнд дотрын түүлт юм шиг байгаа байхгүй юу? А тэгээ тэр нь одоо ингээд Улаанбаатар ингээд тэнэ дэлгүүрээр тараагаа явуучих таа одоо хэр оптимал гэдэг юм бэл тэ. Тэр чинь одоо олон одоо усад олон жилийн турш судлаа тэр логистикийн гоё гоё алгоритм модельийг гаргаад ирцэн байдаг тэ. Заавал компани болгоны нэг нэг тус тустай машинтай байх албатай ч гэдэг юм уу ч юм уу тэ. Энийг шийдчмээр одоо тийг санагдал байдیں۔ Яг нэг тийж энэ их том ажил болно л да. Яг зүгээр сая зүгээр толгойд орчихсон л ярих тийм. Энэ нөгөө DHL компани no left turn гэдэг нэг дүрэн гаргасан байдаг шүү дээ. Зүүн ирэхгүй яваад байх юм бол бензин хамгийн бага ашигладаг юм байна. Мөн цэгтэй хамгийн их хурдан үрдэг юм байна гэдгийг шийдэж олсон байдаг шүү дээ. Матриксээс харж аа яг гэрнтэй их төстэй. Санагдж байна. Тэгээ яа харахгүй үнэн бахад юм байна. Гайлийн асуудлыг шийдчихвэл. Нэг айгүй том болдог гэж асуудаг юм байна тий. Тэг мад логикийн юм байна. Тэр дэхтээ бас нэг authority-тэй холбоотой. Төрөө нэг юм дүнгийн цохоогад өнгөрөөлөө л да. Ярилаа. Өнөөдөр хүндрэл энэ салбарт юу учрд юм гэхээр нэгт болохоор за бид нүс ингээд шийдлийн гараад өчтдөг гит компаниуд юм уу байгууллага төрч байна төрийн босч байна өнөөдөр процесс нь өөрөө өвдөрхий тийм ээ ERP гэж Microsoft ERP ч нөө SAP худалдаал авчдаг гит өнөөдөр тэнийх 30% ч ашиглаж чаддггүй тийм ээ 30% нь ашиглахын тулд ER анх оруулсан хөрөнгө оруулалтаа дахиж хийж 30% нь ашигладаг. Тэгээ энэ маань ERP-ийн хэмжээнд ч яригдах магадгүй та хэдийн хийж байгаа шийдэл төр ч гэсэн яригдах байх гэж бодож байна. Тэгэхээр ийм нэг асуудал аа нөгөө талд нь бас ярих хэрэгтэй асуудал тэгвэл хүний нөөц гэдэг асуу боловс өгч. Төр нь хоёр яг нэгтэр бол энэ дээр нэлээд баттай юм шиг байна. Тийм боловс өгчний хувьд бол ингэдэг байгаа. Аа манад ингэ ажилдаа орж ирдэг байхгүй. Тэгэхээр би бол ганцхан софтверээр сурч байгаа мэдээллийн технологиор сурч байгаа хүмүүсд энэ асуудал байгаа гэж юусоо бодохгүй. За тийм. Энэ ерөөсөө л бид нарын вебич нь одоо 80-д л 80-д гэнэ одоо тэр дээр үед нэг хэцүү нэг хүнд чих байх та одоо их тэмдэгтэй тэр байсан тийм үед сурч байсан. Тэгээ дараа нь 2000 онд би их сургуульд ороход тэр юм яг л хэвэрэл омшинад зүйлтэй. Хичээл юм уу гэдэг юм бол нийгмийн шаар те. Аа тэгэл яг багшийн хэлснээ хийгээ явдаг юм бол одоо хамгийн сайн сайхан гэдэг юм. А тэр цааны хов хүнд сонирхолтой байна уу байна уу тэр хүний мотив юу байна гэдэг ерөөсө тоодгүй те. Энэ байдал ягаад ч одоо ингээ би оюутнуудыг орж ирэхээр харахаар яг адилхан байгаа даа. Одоо ч юм би 2000 онд төгссөн гэдэг чинь. Одоо яг хүртэл 10 хэдэн жил 14 жил дээр хэвэрэл хаан төгссөн байна.
Би нэгдүгээр сурвалж гисэн. Нэгдүгээр сурвалж гисэн. Өөрөөр хэлбэл их суулын их суулаас сурж гисэн. МОС, математик, компьютер төсөлд сурж гисэн. Герман төгсөн л дээ би. Тий. Тэгээ би германд очил ойлгохгүй. Ер нь яг гисэ боловсрал гэдэг чинь яг юу вэ тийм ийм өөр юм байт юм байна тий. Яг яан юунд яагаад хэрэгэлдэг гэдэг юм чинь хүний их мотив төрүүлдэг тий. Тэрийг дагаж явт юм байна гэдэг. Яг мэдээллийн технологийн хувьд одоо ярих манайх би нэг номер хэлдэг. Эхлээд англи хэл юм уу, герман хэл юм уу, япон ч юм уу. Дэлхийн шинжлэх ухааны энэ бүх энэ том том одоо ажлууд бичигдсэн тэр хэлийг аль нэг нь эхлээд сурах хэрэгтэй. Номер 1. Тэгэхгүйгээр бид нар орчуулгын ном сураад ямар нэгэн мэрэгчлэн болно гэж бол худлаа. Тэр орчуулгын чинь номыг юм орчуулж байхдаа өөрөө буруу орчуулсан байж болно, буруу ойлгосон байж болно тий. Яг их сурвас сорсосон нь яг тэр тийм одоо найдвартай сорсосон тэр хэлээр нь уншиж ойлгох нэгдүгт номер 1. Тэгэхээр үн цэнтэй хилсэр. Үн цэнтэй мэрэгчлэн болый гэж бодчихвол манай оюутнууд хамгийн түрүүнд хилнээс эхлэх хэрэгтэй. Тий. Эхлээд хилээс амлах. Тэгжиж би тэр хайрцангуй найдвартай их сурвалж руу орох гэдэг штеп. Ямар нэгэн дамжсан орчуулгын ямар дамжихгүйгээр тий. А тэгээд дараад нь мэд зөвхөн ер нь бага бусад салбараас хамрахлах л та. Мэдээллийн технологи гэдэг нь бол заавал ч гэхгүй тэр онлайн хичээл анхаарах хэрэгтэй. Тооны хичээл анхаарах. Я би ч сайн ойт мохтой бас тэгж боддог. Энэ тооны хичээл яг юунд хэрэгтэй? Математик юунд хэрэгтэй? Онлайн хичээлүүд надад юунд дискрет математик юунд хэрэгтэй? Програм бичих те. Явж тэр чинь л хамгийн чухал юм байна. Түүний тэр логиктай юм би их боддог те. Системтэй юм би боддог. Ямиг ингэж structureд оруулж ойлгодог. Энэ бүх юмыг хэрвээ суудсан тэгээд гайгүй сайн хэлтэй байх юм бол ямар ч одоо программын хэлийг сурчин те. Ямар ч одоо шинэ аргач фреймворк юу гэдэг бүх тэр зүйлийг технологид сурах боломжтой болж байгаа. Аа ингэж ажилт юм нэгж хэлвэл яг л ер нь программын хэлэгч нь логик шүү дээ тэр чигтээ тий. А одоо орж иж байгаа хүүхдүүд яаж орж иж байгаа нөхөр за минийд одоо юу хийжсэн бэ? Юу хийж чадах вэ гэж асуухаар би Java хэл дээр програм бичдэг гэж яриад байгаа байхгүй тий. Тэр чинь их сургууль ерөнхийдөө уул нь бол тэр мэдлийг олох ёсгүй байхгүй. Их сургууль гэдэг чинь илүү тийм онлайн илүү удирдлын төвшөнд тий одоо тийм ямар ч орчинд учрыг олоод ажиллаж чадах тийм хэмжээний төрчихдөг болохоос яг программын хэл сураад тухайн програм дээр ажилладаг тэр боловсруучин чинь мэрэгжлийн сургууль төснө гаргаж одоо олгож өгч байгаа 10 жилийн төгсөө хүчсэн шууд жаа байл сураад бичдэг юм тийм байдалтай болж байна шүү дээ тий. Тэр ийм асуулга. Тэр оюутнуудад хэлэхэд номер 1 те англи хэлээ сурах хэрэгтэй. Хоёрдугаар болж игэл байгалийн шинжилгээ ухаан боёо физик, хими, математиктэй холбоотой тэр хичээлүүдийг илүү анхаарч үз. Тэр чинь эргээд юм ойлгох, хурдан ойлгох чинь сайлах. Энэ чинь те эргээд нэг эрхчлөөний асуудал эргэж байгаа байхгүй. Одоо бид нэр эрхчлөөтэй ард юм ингээ яриад байгаа байхгүй. Юу гэхээр бид нар талбай дээр гарч очиод орилох эрхчлөөд. Би үзэл бол илэрхийлэх эрхчлөөд. А гэхдээ би дотроо гадаад хэл байхгүй ямар нэг юм ойлгож чаддгүй юм уншаад бол ганц ойлгох юм сондороос шар мэдээ уншиж ойлгодог тэрэн дээр баг таваа гангадаг. Тийм байдлаар бол эн чинь ямарч эрхчлөө би дотроо ямарч эрхчлөөгүй юм байхгүй. Би хэрвээ англи хэлтэй те эсвэл ямар нэг гадаад хэлтэй тэгээд ямарч дуртай ресурс сонирхсан юм аяг зүү газраас нь очиод уншиж чаддаг интернетээр дамжаад те. А тэгээд дээрэс би тэрийг цэгцтэй ойлгож чаддаг. Хурдан ойлгодог. Тэгээд тэрийг би эргээ амьдралтаа ингээд нэвтрүүлж чаддаг. Ийм байдлаар хэрвээ болчих юм бол энэ бол миний дотоод эрхчлөө. Хэрэв би ийм эрхчлөө байхгүй хязгаарлагдмал юу ч ойлгохгүй юу ч уншаад мэдхгүй хамгийн гадаад төрчөөс тасарцсан зөвхөн монгол дээр монгол хэл дээр бичигдсэн юм хин нэг нэг надад зориул бичсэн юм би уншаад явж байгаа тохиолдолд би 1000 одоо гарч одоо эрхчлөөгөө эдэлж гэж үг хэлээд ойлоод яах юм бэ тиймээс тэгэхээр залуу хүмүүсийн хувьд эхлээд сайн ярьсан дотоод эрхчлөөнтэйг анхаарах хэрэгтэй болов уу гэж бодод байгаа. Тэгэхээр оюутнууд маш сонирхолтой сонирхолтой ярилцлага гэж наркигийн ажилчид авах өнөөдөр боловсөн үчи яаж юу дутагч юм. Ямар юм шиг вэ? Болсон учраас асуудалтай инх төртэй айгүй санал нийлэн яг тэр нэг яг мэдлэг боловсруулах үед. Тэгээ бас нэг би өөр нэг тал нь яриа гэх юм бол эртэд нэг боёнгийн жаргасаа хаахын нэг ярьцлаган дээр гарч ирсэн. Ер нь Монголын залуучууд ер нь хариуцлагагүй тий. Соёлгүй юу байна. Юу ажиллаа. За ер нь тийм байна гэдэг чинь. Тэрний дараа эхлээд хүн өөрөө хов хүн өөрөө хүмүүч гэх хэрэгтэй тий. Тэрний дараа боловсрал та ямар ч боловсралтай байлаа гэд өмнөх тэр одоо хатуужилтай тэ хариуцлагатай соёлтой хүн биш л бол ямар ч үнцэнгүй болж хөрж байгаа юм л та. Тэгэхээр би болохоор бас манай оюутнуудад хамгийн ихдээ дутагдж байгаа юм тэр юм болов гэж бодож байна. Үнэхээр чадaltaй оюутнууд байгаа тэ. Хамгийн гол нь бид нар тэднээс юу хүсдэг гэдэг тэгэхээр ажилтаа хандах хандлага тэ. Тэрийг execute яг хийж явахдаа ямар шиг байдлаар ямар шиг нөхцөл байдал тэ ямар сэтгэлээр гаргаж хэрэгжүүлж яах гэдэг нь айгүй чухал болоод байна. Манай залуучууд яг тэрэн дээр л айгүй хаалттай. Жохон мэдсэндээ их яадаг те. За би нэг амир одоо Java сурцсан ч гэдэг юм уу те. C би амир ичдэг, Beyond гарсан ч гэдэг юм уу те. Яг үндэ хэлэхэд ажлын байрн дээр тэр бол хамгийн ихний үзүүлэлт биш болч таарч байгаа.
миний харж байгаа бол хамгийн эхлээд ажилд хандах хандлага. Та хамт олонтойгоо соёлтой харьцаж байна, ажилдаа хүндэтгэлтэй хандж байна тий. Хэр хариуцлагатай байна, хариуцсан ажилдаа. Тэр нь бас айгуу чухал. Тэгэхээр бас залуучууд бас тэгж хэлмээр байгаа. Гол нь бас яг мэдлэг бол айгуу чухал. Гэхдээ ямар ч нөгөө нэг ингээд нэг бүтэгээ явж ирсэн нөхөр тий. Үнэхээр чин сэтгэлээсээ ажиллах юм бол амжилтанд хүрдэг гэдэг зөндөө жишээнүүд байдаг шүү дээ тий. Заавчгүй жинсүүд нь мундаг байдгүй. Тэгэхээр хамгийн гол нь ажилдаа хандах хандлага, хүмүүстэй харьцах, харилцаа, тухайн юмдаа хариуцлагатай байх тэр бас аюул чухал юм болоо гэж боддог. Маш гоё зөвлөгөө. Хувь хүний хөвд чинь ер нь компани хөвд ч гэсэн тийм байдаг шүү дээ. Тийм. Компаниудын амжилт гэдэг бол санаанд байдгүй, гүйтсгэлтэй байдаг. Ойлгохгүй гүйтсгэлт байдаг гэдэг байгаа шүү дээ. Facebook-ээс өмнө MySpace, HiFive байсан, одоо Facebook дийлсэн шүү дээ. Үнэхээр ойлгохгүй сайн зүйл хийж чадсан учраас л амжилт нүрдж байгаа. Нэг ижилхэн юм сонсож байна. Манай өнгөрсөн зочин орсон New Media-гийн минд орших юм бас хэлсэн зүйл байдаг. Би боловсөн хүчний асуудал байн гардаг. Тэгээд Монгол залуучууд маань юу араа дутагдаад байна гэхээр ерөөсөө хүм болгоно хэлж байгаа мэдлэг гэж ерөөсөө хэлэхгүй байна. Мэдлэг нь байж болно, өөрөө сайн хэллээ. Сурах аргаа сурчих юм бол юу ч сурч болно. Хамгийн гол нь хөдөлмөрсөг байх хэрэгтэй. Тэр энийг одоо манай нэвтрүүлэг үзэж байгаа сонсож байгаа залуучууд ойлгосоо байх гэж хүсэж байна, тийм ээ. Өнөөдөр хэрвээ Mizorn дээр очиж ажиллая, Slide дээр очиж ажиллая гэвэл заавал өнөөдөр програмчлалын мундаг хэлтэй хүн байхаасаа илүү хөдөлмөрлж чаддаг, тийм ээ, гадаад хэлтэй өргөө дүнээр шахахд бэлэн юм ойлгоцсон. Хой хүнийхээ хувьд хөгцсөн хүмүүс илүү хэрэгтэй байдаг. За сүүлийн нэг асуултыг асууя гэж байна. Хамсалтай бид нүс одоо 50 минут ярьчлаа гэхлээ. Кампан дарааны бизнес ялангуяа энэ салбарт эхэлж байхад одоо санхүүжилт юу юм шиг байдгийм бэ? Та хэд өнөөдөр одоо гарааны компани эхлэхэд мөнгө хэрэгтэй байсан, мөнгөгүй яаж хийсэн бэ? Энэ их сонирхож байгаа л багтай хүмүүс тийм ээ. Ер нь ганцхан програм зохиодог хүн өнөөдөр ингээ компани болчих чадах уу? Би өөрөө бас их азтай гэж Mizorn өөрөө их азтай компани гэж бодож байна. Ягаад гэхээр Mizorn өөрөө 10 жилийн дөрвөн залууг нээж байгуулсан компани. Бид нэр айгу up and down зөндөл байсан тийм ээ. А тэр үед яг хуу бид нар дөрүүлээ эхэлсэн учраас бид нар хүний нөөцөөр нэг дутагдаадсэнгүү те ямар нэгэн санхүүгийн асуудал байх юм бол өөрсдийн тавьсан зорилгоо дахин санаатай урагшаа явж исэн. А тийм болохоор бас азтай гэж боддтой. Хөрөнгө оруулалтын үед бол бид нар гэрээсээ авчирсан нэг компьютер те гэрээсээ авчирсан нэг хипс ч гэдэг юм уу те тийм онодоос эхэлж исэн. Одоо хүртэл Mizorn компани гаднаас бол нэг төгрөг аваагүй. Ерөнхийдөө тэмэртүү байдлаар явж байгаа. Энэ магадгүй бидний алдаач байж магадгүй те. Компани болго янз бүрийн байдлаар л явна л та. Яг Mizorn-ийн хувьд яг ямар төлөв төгтөй явчих. Нэг төр ойлцоо. Тэгэл нэг хэдэн компьютер нийлүүлэл нэг дээр үйл авгаа нөхөр хүмүүс яаж болдог ч ихтэй. Чи хоёр талаас нь шамдаандаа нийлдэг шиг тэгэл компьютераа сухтаж ирэл нэг найцтай тэгэл эхлэв. Хэдэн залуучууд байдгаа? Одоо бол нэг 15-аас 20 орчим хүмүүс байна. Анх бол эхлэхдээ нэг 2-3 л эхэлж байсан. Айлын байрны дотор тий. Тэгээд яг хамгийн анх тэр үед чинь бид нар ч хамгийн анхны хэлбэр мобайл аппликейшнтэй нэгийг гаргаж ирсэн. Тэгээд тухайд мобайл аппликейшн ерөөсөө хүмүүс ойлгохгүй байсан. Захиалагч нар тэгэл оо захиалагч тарч чалаад идэхгүй гэдэг гэсэн. Ийм гоё, тийм гоё гээл тэ. Тэгэл эхний үед аппликейшн өнгөө хийж өгч байсан. Дараагийн агуу хямдхан хийж байсан. Хамгийн анхны аппликейшн. Тэгээд тэр хамтхан хийсэн мөнгөөр анхны мөнгөтэй юу гэж захиалгаа тэр мөнгөөр оройн шахууд. Нэг тиймэрхүү баяртай. Тэгээ яг одоо бол одоо ингэ 2-3 жилийн дараа тарцсангүй одоо үнэлгээ маань бол өссөн л дээ. Бусад одоо стартап гарч байгаа компаниуд ч одоо боломж нэгт ажиггүй гарцсан шүү. Болцсон ер нь одоо үнэлсний хувьд 15 хүний ажлын байрыг бий болгоцсон байгаа юм байна шүү. Тийм үү? Тэгээд Mizorn компаниуд одоо хэрэг том компани байна. Манах нэг 8 хүнтэй ажиллаж байна да. 8 хүнтэй ажиллаж байгаа. Зөв зөв. За миний хувьд асуулт тийм байна. Эдрэг хувьд өөр. Миний хувьд ганц сүлийн асуулт байна. Ер нь ингээд тоогоонд нь байгаа хүмүүсийн хувьд би нэг тоол асуумаар байна. Хүмүүс гадуур явдаг шүү дээ. Би нэг вебсайт хийх гэсэн юм аа. Байгууллагынхаа ингээд гэдэг тийм үү? Одоо нэг би нэг радио байгуулсан юм аа. Вебсайтын хийлгээ гэдэг. Вебсайтын үн хаана үүдэн тэр мэддэггүй. Ер нь та хоёрын баримжаагаар нэг байгууллагын вебсайт ямар үнэтэй басна тийм ээ. За манах бол яг нэг мобайл талдаа ажилладаг болохоор яг вебсайтын тийм юу. Ер нь бол нэг тийм ажил авдаг юм даа. За тэгвэл аппликейшн одоо нэг байгууллагын нэг сонны газар байг. Гадуур үн нэр нь ямар үүдэн? За та өн хэлэхэр ч одоо яах юм тей. Юунаас шалтгаалж байна? Тийм амар хэцүүтэй юм шиг яг над чинь нөгөө нэг гутлын гэдэгтэй ажиллах юм тийм биш болохоор. Гүчиж өж магадгүй. Айгу боломжийн хийгээд байгаа энэ компаниудыг харахад нэг 10 орчим сая л байгаа юм болоо да. 10 орчим сая вебсайт хийж байна. Тэгэхдээ нөгөө манах чинь бас 100 альтай бас хийжлээ шүү дээ. Би чаднууд бас байдаг тей. Тийм би чаднууд байдаг. Тэд нар одоо би нэр хүнд их унагдаг хүмүүс байдаг. Тэд нар бол хэд ч хийж магадгүй тей. Шил юм өгч хийж магадгүй. Тэгэл би чаднууд гэдэг Монгол шин нэр том яв За баярлалаа бүгдэнд нь. Хөрөлтэй ярьж богино ч гэсэн биднэстэй ингээд маш их гоё мэдээллүүд өгөр зөндөө шинэ юм сурлаа. Яг харангуй. Тэгээд ийм хоёр бас мундаг гарааны хоёр компани Монголд байдаг гэхээр бахархж जैन. Тэгээд та бүхэнд амжилт хүсье.
дахин ирээдүйд ирээрээ шин шин бараат. Маш их гоё мэдээлүүдтэй ирээрээ. За баярлалаа. За баярлалаа. Урж ярилцлагандаа оролцсонд. За.